Өндөр холыг эзэмдсэн өвгөн буурлаа бод минь. Ангаа дэлхийг эзэмдсэн хатан буурл ээж өвд минь. Ажийн гурван хайрхан минь арван гурван манжлага минь. Гал ирээн манжлагтан гууд минь газар лусын эздүүд минь. Залгаараа. Залгаагаа. Там тэнхэн байхгүй юу? Наранда. Ажрам уу. Thank you.
шиг ундарч дараа төрхөд минь долоо шиг цалигч яваарай урсад Thank you.
хол ийц юм уу? Эцэт. Хотрон үн гэхээр бүр баярлаад ах. Гал хөс төлөхгүй. Хүүхдийн сургууль соёл гэдэл бүр амралах нь. За энэ дэ. Энэ их сэвтэй газар шүү. Юу н орж ихтэл шууд мэдрэгдэж байна. Тэгэд ойр ойрхон осол аваарууд их гараад байгаа биз? Үгүй харин тийм ээ. Ямар сайн тал чамайг дуудаад байх вэ? Засал ном энэ л сайн хийгээд өгч. Зя. Би нэг үзээд өрхөй доо. За. Энэ нэлээ ихтер сэвдсэн газар байна. Тийм үү.
Шолоохоо хэлэхэд бол хэцүү юм байна да. Гэхдээ болно. Болохоор юм байна. Гэхдээ мөнгө төөргөлж явах их орондоо их хүнд үлхий. Тэ тэгж жил эн чи сайхан болно шүү дээ. За тэр асуудал нь тэр асуудал байхгүй. Чи үйл яаж санджиж вэ? А? За. За би тэгвэл машинасаа яваад хэцэнгэрэг аваад ирье да. Бүхэл аргаар үзэлтэй шүү дээ. Ягаад ч онш нь алдахгүй. Харсаар байгаад ганц хүүгээ алдчихлаа шүү. Чи л очиж үзээч дээ.
Огсроо. Одод мэчэттэй төвлж. Огторгой тэнгэртэй мартдаа.